За өдрийн бид хэрэгээ залууч та төрөө үтэртэй карт ёо. Дасгал хийгээд бэлэн үү. Тэгээд өнөөдөр хэрэг та бэлэн болов тэгээд ингээд бэлтгэлийн хувцастаа нэг юм ёго маттай байхад л ерөөхдөө хангалттай. Тэгээд гол санаалах зүйл бол та ямар нэгэн байдлаар хүл гарчин гэмтэлтэй тэгээд хууч өвчтэй ямар нэгэн байдлаар эрүүл мэндийн шалтгаантай болов дасгалаа өөртөө тохируулж өгөхгүй байдлаар баг тогтомжтойгаар хийгэрэй гэж зөвлөмөр байна. Тэгээд амсгаага түгжиж болохгүй шүү. Яг амсгалаа зөв аваад амраараа аваад амраа гаргаад өөртөө айл амар байдлаар хийгэрэй. Заавал одоо 10 тоо ч юм уу 40 секунд барих алдахгүй гэдгийг сануулмаар шүү. За явцгаа. Яда. За 40 секунд. Гар хөл мөр болно. Би бүх зүйл одоо халааж байгаа гэх юм. Шавай. Асууж харуулсгүй. Тав. Юуру. Оро. Нэг. Заавсан. За хөдөлсгөөр давалт өгөөд хөл гараа өгөөд яг энэ хугацаанд мөрөө хөвд чиш өгөөд дараагийн цагта мөрөө бэлдээрэй. Та чи суух басахтай гэдэг нь өсөлттэй гэж үнэ. За дагаа нэгээрээ 3 и явла. 2. Айл бол үнцгийн доошо суугаад уртын хөл дээр ачааллаа аваа. Яг спот. А. Дуро. Боро. Ой. Нэг. Тэг. Заар спот. Амаарай. За дараагийн дасгал дээр зүүл. Муу айлгаагүй. 40 секунд дасгалгүй шүү. За эхлэ. Нэг. Ой. Боро. Яда. Асууди. Яраскут. Хөлөө хоёр. Яраса. За хөлөө сэксрээд. Ергээдээ сайн дэсгэн өвгчний дээд болчин. Болон гойны бүх хүч нилээ итгэдэй сүлж. Асууж байгаа. За дараагийн сүлт төр ерөөхдөө сквот, суултын дэсгэл. Хэдүүлээ яг нэг өсөлтгүйгээр хийчих гэж бодлоо. За, даа тэгээр ядаа өгч чиж хөл 3 ядаа. Нэг. Эдгээр тоосоо гүнзгий суугаад өсгөн дээр жигтэй маш өвчтэй сууна гэдэг. Аз уу гэж хэлэх нэг 2 Аз гэрэл. За баруун хөл баруун гал. Матри гол дэлээ. Матри зүүн дэлээ. Хаяа гин чигээрээ. Өчсөх юм бол мөрөөсөө битээд айлс би яг нэг чухамд байх гэж гэрэл. Гитс одоо мөрөн уулах гэдэг. Зүгээр. Амхааш мөртэй 40 секунд хийв. Сүлээ. Чаленж өгөх ба. Заасуу дээр тосгоо.
3 2 1 тэг. За. За үсгэн цараасаа үсгэсгээ. За. Одоо. Тэсний. Арай. Одоо өгдөөрөө барьж байгаа. Гараа. Хоёрхан байдаг те. Юу маркийн урт хэсэг. Үгээд уцас төрөх шүү. За хоёрхан хөл бол ингэж байна. Үгүй ээ. Үгүй ээ. Зүгээр. За, тэтэ хоёй. Багшаа санаа. Багшаа хоц. Эвэж. Юу ч юм. Хордуу удаан хамаагүй ямар ч асуудал чинь сэкүлээ та. Мөнстоп. Хөтлөхгүй. Аа. Зогсож болохгүй юм гэсэн үг. Багшаа. I'm going to go to the school. Маш арга хүм бас яг 40 секундэд л дараа уухтай би. Тийш тийш. Хөө. За. За өгөө барьлаа. Тэр жишмлөө сэрэг тазаас аваа. Тохоо бишээ. За ингээд дараасаа чамтаа. Яг чинь хүмүүс сэрэг дээрээ. Сэрэг, сэрэг. Аваагаа тоогоо. Энд юм юм биш. Авалта хүмүүс бидний мөрөөс болж байна. Энэ зөвхөн байна. За, чигээ харуулсгүй. Хичээс байна уу? Энэ аа хүмүүс хичээ. Хүмүүс ч бодож байна. За, сүүлийн нэг даадс. Энэ тоо хичээс байна. Гарав. За хэдүүлээ доошлоод гарын хойдол бол 3 толгой нэг төчөөж ажилуулдаг гэсэн юм. Яг сүнэлтийн байдлаа бол хөдөө мөрний хэмжээтэй өсгөө шахаа нэглэж болно. За даа тийм доош явлаа. Бай. Даруулаас эхлэх нь уулаад 10 ингээд дараа нь зүүн талаас нь уулаа. Атал зүг төгөлдөр. Аа. Болж үү цэж нэг нь зүг. Чигтэйгээд бүксөө нэх. Үрэхгүй юм гэж бош. Зүгээр шүү. За сүгэ. 3 2 1 Яс. Үнийг өштэйс хийвэл гараж. Яг бодоор нь хийх юм. За хамраа гүнзгий амсгаад хамраа хамраа гараад гараад за хажуудтай одоо гисний хажууд дуулан хажуудтай ташаа шоо хийчихвээ. Эе хажуудтай дохон дэрэ. Дохон дэрэ гарлаа. Одоо чи өглөө чигээр өгөө. Одоо зүгээр яаж ташаа дээр аваа үгүй биш. Ова ти. Зүгээр яг би их нэг шиг барайд. Тэгэхээр утаа утаа намаггүй яа ингээд барайд. Очлоо мэдээг. Мэдээс нь барайд. Наа шиг харагдаж байна. Юус энэ биш бүхий том. Энэ зүйл. Наа тав. Наа. Наа. Нэг. Тэг. Наа. Das war gut, ich habe auch Barock gehört.
чадахгүй байна. Яг энэ ташааны өөрөө хэлхий гэж хэлсэндээ гэрээс нь таах гэсэн үг байх юм шиг. За яг та баруун тэр нэг хоёр гурав та. Да, тут я раскрыл. Хау, юру, ору, хайр, нэг, тик, аааа! Хэр зүнгэлтээр ачаалаа аууд. Бэр сухо зүнгэлж өгсөн болж амроу бүгээ дайвэх зүнгэлээ. Болчан дээхүй. За одоо сүүлийн нэг тасгийн гэдэг зүйл юм дуусгая. За энэ бол юм гэдэг хөл гидс болон гар бүгдийг энэ зэрэг асуулт. Тэгэхээр яг 40 секунд тасралтгүй гээрэ. За дэше босчих. Ура, тэнд та нэг суулаа. Ок. Чиний газар хөөт дэше. Ты это хотел, чтобы машина это дорогая. Сидоровцы.